Бүгдүүд бид ерөөсөө хөгжилтөнд тоглох дуртай. Тоглож наадах гойхондоо томоогүй дэч хөгжилдөг сах. За минь цай байцаанууд гэр энэ удаагийн маань бичлэг ийхүү эхэлж байна. Энэ удаагийн бичлэгээр би өөрийнхөө 2010-аас 15 оны хооронд сонсч байсан дуунууд буюу бүр ингээд цэцэрлэгээсээ ингээд 5 дугаар ангид орох хүртлээр ингээд зогсолтгүй сонсдог байсан 10 топ дуугаа ингээд та нарт сонсгох болно. Тэгээд энэ дуунуудаас бүгднгийн мэдчих юм бол та нэлээд хөгшөрсөн гэж өөрийгөө бодож үзээрэй. Харин нэг нь ч мэдгүй бол залуухан байна л гэсэн үг. За ямар тач тэгээд бичлэгээ тухлан сууж таалан сойрох нь. Энэ бол миний сонсдог байсан 2010-аас 15 оны хооронд сонсдог байсан топ 10 дуу. Let's go. За тэгэхээр миний топ 10 дууны 10 дугаар байранд бол C-Clown хамтлагийн Far Away гэдэг солонгос дуу гэхдээ монгол хувилбар нь. Тэ яагаад энэ дууг амар сонсдог байсан бэ гэвэл одоо манай аймаа ингээ баахан K-pop урсгалын дуунууд сонсдог тэнгүүд YouTube дээр яг энэ дуу тухайн үед амар явдаг байсан байхгүй ингээл орхиод явчихгүй намайг үзэн ядахгүй чамдаа хэлхийг хүсэж миний амнаас нэг ч үг гарч өгсөнгүй. Тэгээ би сүүлд бас солонгос хувилбарыг сонссон. Тэгсэн бүр солонгос хувилбараас баг илүү дуулцсан гэж баг хэлж болох юм байна лээ тэр бол тий. Тэгэхээр 9 дэх дуу бол миний одоо баг байхдаа 25 дугаар телевиз дээр үздэг байсан Making the Band нэвтрүүлгийн хамгийн ихний гарч ирсэн хамтлаг болох Anyone хамтлагийн бүр Монгол даяар шуугуулсан Хаврын хайр. Тэ угаасаа тэр үед одоо айнаа бол аймаар их үздэг баг Making the Band-д орно морно гэж ярьдаг байсан цаг үе би бүр дагаал ингээл хайр дагуул чаврын өдрөл ирвөө дуулах хүслийг надад дуурлал өгвөө дуу бичсэн загтла одоохон дуусгаад дуу болгон чиний зүрхэнд үлдээ үнсэл талуун бай. За 8 дахь дуу нь бол Crash Bash хамтлагийн Crash Bash дуу. Та нар уусаа бүгдээрээ мэдэх байлгүй. Сим хэн дотроо арк, сим хэн дотроо эрэм хөгшин залуу хамаарал байхгүй. 7 дахь дуу бол Time Up хамтлагийн мартагдсан аяз. Тэ энэ дуу баг одоо тэр чигтээ яг энэ нэр шигээ мартагдсан. Гиген хариг би мөрөднө гэтэл хариг чи хүсээгүй. Энэ л гэтээ би энэ дууг амар сони юм ороод сонсоод байдаг хэсэгт баг байхад. За 6 дахь дуу бол Honeymoon хамтлагийн дурлалын сезон. Тэгүр хараад явлаа гэх шиг миний сонирхол биш гэх шиг албатай юм уу албатай юм уу. Энэ хамтлаг тэгээд сүүлд бас дуу гаргасан байлээ. За 5 дахь дуу бол манай алдарт Жавхлан ахын маань найз дуу орлоо. Энэ дуу бол надад бүр бас баг насны трама өгсөн. Ягаад тэгэхээр клипэн дээр ингээд нэг банд гүүж явж байгаад ингээд унаал өрөөлийг ажилж өөрийгөө омарцаа өрөө нэмгэн миний найзаа. За 4 дахь дуу бол бид бүхний сайн мэдих Адтай жаалууд киноны дуу байгаа.
Энэ дууг би угаасаа баг багтаа бүр ингээ солиороо л дуулаад явж идэг гэсэн үг ингээ зуул. Нарвитэн дээрээс тусаад начитээс аалглан ургаад амраг чимэн зүүнний үчээр хамтан алхах хүсэг хүлээж байсан зүүн цаг ирлээ. Залуусаа хайртайгаа хамтаа алхацгаая. За 3 дахь дуун дахиад л Адтай жалууд киноны нөгөө энэ охинтой гэдэг дөө. Тэгээ энэ дуу бол яагаад надад амар таалагддаг байсан бэ гэхээр амар нэг гоё ер нь надтай ойролцтой те ингээд тайртай хүн. За ер нь те инээс тоглоомтой байсан чинь ичиж сандраад ярьж чадахгүй болоо анх хичээлээд байсан замаа. За тэгэхээр 2 дугаар байранд буюу 2 дугаар байр одоо би бүр байр шалгаруулсан те амар юм. 2 дахь дуун миний бүр багтаа жинхэнэ өдөржин шүнжин сонсдог байсан доо. Тэр нь зүудний чихээ. Энэ дуу яалтчгүй баг насны дурсамжлалтай. Энэ 3 банд те миний үеийн 3 банд одоо бүр том болоо виз амар дуулаад байж идэг байсан. Амар өгүүлж мөглээл өө. Ириалгцаастай элдв янзын чихэр байна. Аль унаш аваа тэр амаалгүй дидэ. Чихрэн дургу хүүхэд байвал чихээ бүглөө сууж бай. Харин бид бүгдээрээ хажиг дууртай шүү. Гэтэ хамгийн амар энэ дууны дараа би нэг бас том травматай болсон. Тэр нь хорхоо цоорол. Тэгэхээр 1-р байранд би бага наснд байсан ч гэсэн бүр ингээд жинхэнэ одоо те жинхэнэ миний шүтдэг одоо бүр ёо гэдэг хүний дуу. Тэр нь бол Rocket Bay ахын маань нэг өдрийн хаа. Надад 2 сонголт байсан. Би нэг мөр сонгож нөгөөх нь орхисон. Зарим хүмүүс надаас яагаад хоёуланг нь хослуулж болоогүй юм бэ гэж асуудаг. Харин би тэдэнд би хоёрын хооронд юм дургүй хэлдэг. Яалтчгүй энэ дуу бол миний бүр ингээд бүх насны листэнд бүр 1-р байранд орно. Хизээч тийм 2 моёр гэсэн юмд байхгүй бүр 1-р байранд бүр өхөө хөтөл минь байх дуу байхгүй. Яагаад ч юм те. Үнэхээр гоё доо. За тэгээд энэ удаагийн маань бичлэг энэ хүрээд дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайка дараад тэгээд комменто бичижүүлдэгээрэй. Тэгээд баг гэсэн та нарын баг насны дурсамжаараа илүүлсэн бол subscribe дараарай. Тэгээд хажууд нь л хонхон дээр дарснаар өөр олон бичлэгүүд та бүхэнд хүрэх болно. Тэг. Бичлэгээ дуустал нь хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Дүр зуур баяртай.